Сайн уу, намайг Бэлгүүдээ гэдэг. Би 8 настай. Сайн уу, намайг Ану гэдэг. Би 8 настай. Бид хоёр ихэр. Надаа ном байна. Хоёр дэвтэр байна. Пенал байна. Голтог байна. Бал байна. Харандаа байна. За, одоо би үзүүлье. Надад дэвтэр байна. Монгол хэлний дэвтэр байна. Пенал байна. Цавуу байна. Бал байна. Би яагаад харанданд дуртай бол гэвэл би зураг зурах дуртай. Би харин баланд яагаад дуртай вэ гэвэл байнга юм бичих дуртай. За, би эхэлье. Би бүжигчин болох дуртай. Яагаад вэ гэвэл би бүжгээнд их дуртай. Багасаа бүжгэнд бүжиглэх их дуртай байсан. Би том болохоор цагдаа болох мөрөөдөлтэй. Харин би эх орноо манана. Тэгээ бас хүн аварна тийм мөрөөдөлтэй. Баяртай.